За. Энэ сарын 14-ний өдөр Монгол Улс даяараа Тэрсмаа говийн бүснүүдээр хүчтэй тасан болон шорон шуург тавьж байгалийн гамшигт үзэгдэл болсон. Энд манай Дундгуй аймгийн маань хамгийн их хохирол хамсаад байна. Эрдэнэт хүний амьнас эрсдсэн ийм харамсалтай үйл явдал боллоо. Ингээд талигаачдынхаа гэр бүл төрөл төрөсөд нутаг олны цан олонд бас эмгэл илэрхийлж байна. Дундгуй аймаг өнөөдөр байдал бас асар хүнд байна. Хөрсний эвдрэл сүүдлийг гарсан олон одоо айл өрхүүд ор хоронгүй болсон 130 гаруй одоо айл гэр одоо нурсан унсан ийм байдалтай байгаа. Мөн одоо сая 700 гаруй мянган толгой мал салхин дуруутсан. Малын тодлогоо бол одоо маш их одоо өргөцсөн. За мөн дээрэс нь олон одоо айлууд, халдан байгууллагууд бол одоо бас ажиллах болцоогүй ийм байдал үсэд байна. Тэгэд энэ байдлыг одоо бас төрийн байгуулалтын байнгын хороо, засгийн газруудаа бас анхааралтай авч ингэж ажилласаа гэж одоо албан бичгээр бас би одоо хургуулсан байгаа. Энд дээр одоо бас төрийн байгуулалтын байнгын хороо анхаарч ажиллаарай гэж ингэж одоо хэлхийг хүсэж байна. Дахиад одоо цаашид ч одоо бас байгалийн юм үзэгдлүүд болох ийм одоо цагаан гарын урчсан мэдээнүүд явж байна. Ийм учраас бол одоо нөхцөл байдлуудыг судалж энэ байгалийн одоо хохирол амссан энэ одоо хохирлуудыг барагдуулах тал дээр одоо бас төр нэлээд анхаарч ажиллахгүй бол өнөөдөр одоо говийн нөхцөл байдал бол асар хүнд байгаа гэдгийг бол анхаарч ажилласаа гэж ингэж одоо бас төрийн байгуулалтын байнгын хорооны дарга сонгогдож байгаа энэ үйл явдал дээр бас хэлье гэж ингэж бодсон юм аа. За төрийн байгуулалтын байнгын хороо цаг агаарын урчилсан мэдээг иргэд хөдөөгийн хөдөлмөр мөрчид малчтад шуурхаа өргөж явах урчилсан сэргийлэх ажил дээр бас төрийн байгууллагууд анхаарч ажиллаарай гэсэн чиглэлөч. За жамангийн мөнхөд гүшүүн. За мөнх цэцэг гүшүүний хэлсэн одоо саналыг хүлээж авч байна. Саяхан болж одоо өнгөрсөн энэ байгалийн гамшигт үзэгдэл одоо урд өмнө бас Монгол улсад байгаагүй ийм гамшигийг одоо бас ард иргэд малчтд маань ялангуяа бас хүргэлээ. Тэгээ Арангай аймгийн бас Өгийн Нур сумын суман 5 настай хүүхэд энэ байгалийн гамшигт үзэгдлээс болж эндсэн ийм одоо харамсалтай хэрэг болсон. Мон Дундгов аймагт одоо олон хүний бас амнаас эрсдсэн ийм асуудал болсон. Энэ бүх одоо хүмүүст эмгэнэл илэрхийлж байна. Тэгээд мөнх цэцэг гишүүний гаргасан энэ саналыг одоо бас хүлээж авч байна. Ус цагуурын эрдэм шинжилгээний хүрээлэн энэ агентлаг өөрөө бас төрийн байгууллага. Тийм учраас бол малчтай энэ ус цагуурын мэдээг төргөн шуурхаа урьдчилан сэргийлж хүргэдэг байх, байгалийн энэ гамшигт үзэгдлийг урьдчилан анхааруулдаг байх, төргөн шуурхаа ажилдаг байх, за одоо хохирол учирсан иргэдэд хохирлыг нь одоо нөхөн төлүүлэх эд материалын энэ асуудал дээр бол одоо анхаарал тавьж ажиллах болно гэдгийг илэрхийлье. Тэг онцгой байдлын ерхий газарт очиж ажиллах гэдэг. За орхимгшүүн сайн хөөгөн Ганбатар.